Монгол улсын хурлын дарга Зандан шатар бүгд найрамдахын нэгэн улсад албан ёсны ажилт хийж байна. За ажилчлалын үеэр төр засгийн өндөр түвшний хүмүүстэй уулзалтыг хийж, газрын тосны үйлдвэрийн хамтарсан төслийг амжилттай хэрэгжүүлж дуусгах, Монгол цахиврын хөндийг байгуулахад хамтран ажиллах, Болливуудын киноны зураг авалтыг Монголд хийх, коксчсан нүүрсэн энийтгэгт экспортлох зэрэг асуудлуудыг хөндөж ярилцлаа. Монгол улсын хурлын даргын албан ёсны ажилтнал бүгд найрамдах энэтхэг улсын гадаад харилцааны сайдтай хийсэн уулзалтаар эхэлж, улсын хурлын дарга Зандан шатар газрын тос боловсруулах үйлдвэрийн төслийг амжилттай хэрэгжүүлэхээр талууд идэвхтэй хамтран ажиллаж байгааг дүрдэж, уг төслийг хэрэгжүүлж дуусгах, коксчих нүүрс экспортлох туршилтын тээвэрлэлтийг ойрын хугацаанд хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэхийг хүссэнийг ноён Жай Шанкар дэмжиж байгаа гэдгийг илэрхийллээ. Улсын хурлын дарга мөн бүгд найрамдах энэтхэг улсын За ерөнхийлөгч Рам Натх Ковинд бараалглаа. Бүгд найрамдах энэтхэг улсын ерөнхийлөгч Рам Натх Ковин бүгд найрамдах энэтхэг улс за Монгол улсын стратегийн түншлэлийн харилцааг улам гүнзгийрүүлэхэд ерөнхийлөгчийн зүгээс дэмжиж хамтын ажиллагааг өргөжүүлэхэд хичээн ажиллах болно гэдгийг хэлсэн байна. Түүний дараагаар улсын хурлын дарга Зандан шатар бүгд найрамдах энэтхэг улсын парламентийн доод танхим Лог Сабхагийн дарга Ом Бирлатай албан ёсны уулзалтыг хийсэн. За энэ үеэр улсын хурлын дарга энэтхэгийн мэдээллийн технологийн салбарын ололт амжилтаа суралцах, энэ зорилгоор хамтарсан сургууль байгуулах, Монгол цахиврын хөндийг байгуулахад энэтхэгийн тусалц цаг авах, соёлын хамтын ажиллагааг өргөжүүлж, Болливуудын салбарыг Монголд байгуулах, кино зураг авалтыг Монгол хийх зэрэг санал дэвшүүлэхэд саналыг дэмжихэн энэтхэгийн тал илэрхийлсэн байна. Ноён Об Бирла за Монгол улсын уулуурхайн бүтээгдэхүүний экспортыг дэмжиж худалдааны шин урсгал нээх боломжийг судлан за тус салбарт хамтын ажиллагаа үргэжүүлэх хүсэлтэй байгаа гэдгийг илэрхийлээд энэ хүрээнд энэтхэг улсад Монголоос кокс нүүрс экспортлох асуудлаар хамтран ажиллахад бэлэн гэдгийг илэрхийлсэн байна. Улсын хурал чөлөөт бүсийн тухай хуулийн төслийг хэлэлцүүлэх